Эрхэм үзэгч та бүхэн маань хамралтын өдрүүд аядахтай сайхан өнгөрүүлж байна уу? Шинэ 7 хоногийн мэндийг үзэгч та бүхэндээ хүргэе. Өглөө бүр үзэгч та бүхэнтэй кофе зай нэвтрүүлэг шинэ зочид сонирхолтой яриа өрнүүлдэг ийм уламжлалтай энэхүү даваа гарагийн өглөөний кофе зай нэвтрүүлэг үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Студид ирсэн зочдоо та бүхэндээ танилцуулъя. Хатагтай мөнгөн чимэг Монголын зүрх судасны төвийн дарга, Монголын зүрх судасны эмчнэрийн нийгэмлэгийн тэргүүн. За ноён мөнгөн шагаа мөнгө үйлцээ шаасны улсын 3 дугаар төв эмнэлгийн зүрх судасны засгийн эхэмч. За хатагтай Батнаран зүрхний шигдээсийн засгийн эхэмч нар хүрэлцэн ирсэн байна. Та өглөөний мэнд төргий үзэгчтэйгээ бас мэдлэх баг. За UBS телевизээр суугаад харуулга үзэж байгаа үзэгчтэй энэ өглөөний мэндийг дахин хүргэе. Студид маань өргөдөө ирсэн зочдтой бас энэ өглөөний мэндийг хүргэе. Бүгдөө халуун кофе цагаар яриагаа хачирлаа. Та бүхэн кофе уу цай уу? Кофе. Зочдод кофе уу юу? За. Зүрх судасны өвчил Монгол улсад их байна. Тэгээ их байгаагийн гол шалтгаан нөхцөлийн маань одоо та бүхэн маань гол тайлбарлах болов гэж бодож байна. Үзэгчдэд ер нь зүрх судасны өвчил яагаад их байна? Бид нар ямар буруу дадал зуршил байна вэ гэдгийг таад маань тайлбарлаж өгч байна. За Монгол улсад бол зүрх судасны өвчлөл их болоод хамгийн их өвчл 3 өвчлийн нэг гэж нэгдүгээрт явж байгаа. Тэгээд жилээс жилд өсөн нэмэгдэж байна. Дээрээс нь зүрх судасны өвчнөр нас барах байдал бол сүүлийн 25 жил гаруй бол хамгийн тэргүүлэх шалтгаан болж явж байгаа. Тэгээ гол шалтгаан нь бол юу вэ гэхээр ер нь бол зүрх судасны өвчин чи өөрөө олон шалтгаанд эмгэг. Тэгээ манай хамгийн одоо сүүлийн үед энэ асуудлыг хурцтуулаад байгаа асуудлыг бид нар юу гэж бодож байна гэхэд энэ хотчлттой холбоотой хүмүүсийн хөдөлгөөн их багассан. Ерөөсөө тийм их хөдөлгөөнгүй амьдралыг их хүмүүс юу яаж байна. Дээрээс нь угаасаа манай уламжлалаараа манай улс хүмүүс чинь ард иргэд чинь өөх тос ихтэй хоол унд иддэг хүмүүс шүү дээ. Тэгээ дээрээс нь стресс их байна. Сүүлийн одоо энэ тэгээд үеийн хотчлттой холбоотой юм да. Тэгээд одоо зах зээл хямрал гэх мэт стресс их байна. Тэгээд одоо хүмүүс маань бас иргэдийн бас өөрийгөө зүрх судасны өвчнөөс урьдчилан сэргийлж хянаж явах та холестерина ямар хэмжээнд байна уу, даралт ихсэж гин үү, би эмнэлэгт одоо ойр ойрхон үзүүлж гин өдр гэсэн тийм хяналт их тааруудтайгаас бас их болж байна да. Мэдлэг их бага гэж ойлгож болох юм тийм. Ер нь бол их бага нь ч юу те. Гэхдээ ер нь бол дээшлүүлэх шаардлагатай байна. Зүрх судасны төвийн эрдмийн жуулгын үндэсний конференц 2004 оноос болж эхэлсэн гэсэн. Тэгэхээр энэ конференц одоо энэ жилийн хүлээгдэж байгаа бөгөөд энэ жилд одоо хамгийн чухал тавигдж байгаа сэдвүүдийн тухай та ярилцж өгч. Зүрх судасны конференцийг бид нэр 15 дахь жилдээ хийж байгаа. Жил болгон хийдэг болоод энэ бол ийм их сайхан талбар байдаг. Манай одоо Монгол орны өнцөг булан бүрээс зүрх судасны эмчнэр маань цуглаад Улаанбаатар хотын одоо том эмнэлгүүд, хувийн эмнэлгүүд те дүүргийн эмнэлгүүдийн эмчнэр, манай эмнэлгийн эмчнэр бүгд цуглаад ингээд нэг өрөөнд дотор хуралдан чуулаад бие биенээсээ суралцаад мэдлэг туршлагаасаа хуваалцаад тэгээд ингэж бид нар бас хамтдаа хөгжиж ирсэн 15 жил бол байгаа. Энэ жилийн конференцийг одоо конференцийн зохион байгуулах комиссийн дарга мөнгө үйлдвэрч танилцуулах. Тэгэхээр энэ жил бид нар үндэснийхээ конференцийг бол одоо 9 сарын 7-оос 9-ний өдрүүд бол зохион байгуулахаараа шийдэж байгаа. Тэгээд үндэсний зохион байгуулагчаар нь бол зүрх судасны төв, тэгээ улсын 3 дугаар төв эмнэлэг, Монголын зүрх судасны эмчнэрийн нийгэмлэг гэсэн байгууллагууд бол оролцож байгаа. Тэгээд дээрээс нь Люксембургийн одоо хөгжлийн агентлаг гэж явж байна. Тэгээд гол асуудал бол одоо бид энэ жил гадаадын нэлээд олон зочдыг бол урьж байгаа. Өнөөдөр бол ялангуяа тэр нөгөө Монголын зүрх судасны эмчнэрийн нийгэмлэг маань бол Европын зүрх судасны одоо нийгэмлэгийн итгэмжлэгдсэн гишүүнээр бол илсэн байгаа. Тэгээ энэ хүрээнд ч гэсэн Жером Бакс гэх тэр Европын зүрхний нийгэмлэгийн ерөнхийлөгчийг бол урьсан. Энэ хүн маань өөрөө болохоор яг дүр сонжлогооны чиглэлээр
мэрэгсэн одоо маш мундаг тийм мэрэгчлэн хүн байдаг. Тэр хүн бол ирээд 4 сэдвээр манай дээр бол илтгэл уншиж оролцсон. Илтгэл лекц уншиж оролцож байгаа. Тэгээ энэ бол үнэхээр одоо үнэлэгдэсгүй тийм мэдлэгийг бол бид нар эмч нартаа өгнө гэж дүгнэж байгаа. За тэгээ дээрэс нь бас нэг онцлог нь тэгэхээр бид нар бол 9-ийнхээ өдөр сургалтыг зохион байгуулж байгаа. Яг эмч нарт одоо өнөөдөр энэ нэлзүүдээр ажиллахад нь яг ямар мэдлэг хэрэгтэй гэдгийг нь ууршлаад эмч нараас нэлээд их асуусан. Эннийхээ дагуу болохоор 4 төрлийн сургалтыг бол зохион байгуулж байгаа. Энэ сургалтаа бол 3 дугаар эмнэлгийн яг нөгөө мэрэгжлийн багуудтай хамтар зохион байгуулж байгаа. Энэгээр бас нэлээд их онцлог байгаа. Тэгэхээр эдгээр багууд маань одоо ерөнхий эмч нарын дунд ямар мэдлэг хэрэгтэй байдгүй гэдэг зүйлийг бол нэлээд их бодож одоо энэ 4 төрлийн сургалтыг бол хийж байгаа. Энэгээр бид нар бас нэлээд их онцлог гэж үзэж байна. Энэ дотор бол нөгөө зүрхний цахилгаан бичлэгийн сургалт гэж байгаа. Тэр бол зүрхний эмчтэр өдөр тутмын нь бол зайлшгүй хэрэгцээтэй зүйлийн нэг анатомийн сургалт гэж байдаг. Тэгээ мэдээж энэ сургалтууд л бол одоо оюутан цагийнхаас бол өөр илүү эмчнэр чиглэсэн. Яг эмчнэр өнөөдөр өвчтнөө үзээд ажиллахад нь яг юу хэрэг болох вэ? Тэр лүү илүү төлхөө оролцсон учраас энэ бол эмчнэрт маш их ач холбогдлыг өгнө гэж бид нар үзэж байгаа. Зүрхчийн их олон төрлийн өвчлөл байгаа шүү дээ. Манайд дийлэх давам гаддаг ч юм уу эсвэл одоо энэ гадны мэрэгчлэтнүүдээс яг энэ чиглэлээр илүү авмаар байна гэдэг голлох сэдвүүд нь юу байгаа вэ? За бид нар яг хурал маань бол үндсэн юм нэг чиглэлүүдэд бол хуваагдчихж байгаа. Нэгдүгээр одоо зүрх судас гэхлээр бид нар нэлээд асуудал яадаг. Зүрхний эмгэг судал гэж байдаг. Зүрхний мэсцэл гэж үүждэг. Судсан дурх онцлогоо эмчилгээ гэж байдаг. Тэгэхээр ер нь бол энэ чиглэл болгон дээр гадны танигдсан тийм мэрэгчлэнүүд бол ирж байгаа. Жишээлбэл зүрх судасны мэсцэл гэхэд одоо Люксембургийн зүрхний төвийн дарга гэдэг. Одоо зүрхний мэсцлийн эмч Арнууд Шарпунти гэж эмч байна. Энэ бол муу адил уур чадрын хувьд маш сайн мэрэгсэн эмч. Тэр хүн маань ер нь өөрийнхөө уур чадрын талаар лекц уншина. Дээрээс нь ангиографийн онцлогоо эмчилгээгээ сутан дурх онцлогоо эмчилгээ гэж байдаг. Энэ бол сүүлийн үед нэлээд эрчимтэй Монгол улсад хөгжиж байгаа салбар. Тэгэхээр энэ чиглэлээр Реми Пилие гэдэг Францын мэрэгчлэлтэй ирж байгаа. Муу адил өөрийнхөө чиглэлээр одоо нэлээд сүүлийн үеийн технологийн талаар илтгэл тавьж оролцож байгаа. Тэгээд Жорен Баксгой байж байна. Дээрээс нь болохоор Дэвидсэн гэдэг зүрхний дутагдлын чиглэлээр маш алдартай тийм хүн ирж байгаа. Тэгээд энэ чиглэлд бол сүүлийн үед шинэ им олон улсад гарсан байгаа. Тэгэхээр яг энэ имийн талаар тэгээд зүрхний дутагдлын талаар бол манай мэрэгчлэнүүд ярилцаж оролцож байгаа. Гэх мэт энэ нь бол дандаа дэлхийд танигдсан улсууд бол энэ удаагийн хурал дээр ирж байна. Эмчнэр бас энэ хурал дээр ирснээр сүүлийн үеийн бас яг энэ салбарт болж байгаа ололт амжилтуудын талаар мэдээлэлтэй болоод байх нь тий. Тэгээд 2004 онд цөөхөн хүний бүрэлдэхүүнтэй бас анх конференцээ хийжсэн гэдэг түрүү ярьжсэн тий. Одоо яг энэ жилийн конференцт маань хамрах цар хүрээний хувьд хичнээн эмч мэрэгчлэнүүд бүх аймагуудын одоо эмч мэрэгчлүүд ер нь хамрагдаж чадчихна цар хүрээний хувьд. Энэ бол анх 2004 оноос энэ зүрх судасны үндэсний конференцэд зохион байгуулагдаж эхэлжсэн. Тухайн үед бол яг нэг 20 хэдэн эмчгээд цөөхөн эмчтэй одоо тэр үеийн зураг гэдэг багхгүй. Бид нар бол тэр үед ажиллаж байгаа учраас зургийг хард түүхийг нь мэдж байгаа. Тэгэхээр их цөөхөн хүнтэй ингээд зураг байж идэг. Одоо сүүлийн үед болохоор одоо ер нь бол эмч нар энэ хурал маш их хэрэгтэй байна гэдгийг бол ойлгож эхэлцгээсэн. Тэгэхээр өөртөө бүртгүүлж оролцдог. Түрүү жилийн байдлаар бол яг ингээд альбиосо бүртгүүлж оролцож 280-аас дээшээгээ гарч ирсэн. Тэгэхээр энэ жил бас бид нэр тэр төвшөнд очих байх гэж бодож байгаа. Ер нь гол зүйл нь гэхээр бид нар бол энэ хуралдаан дээр одоо бүх 21 аймгийнхаа зүрх судасны эмчнэрийг бол нэг дор цуглуулж ирдэг. Бүх дүүргийн одоо зүрх судасны салбарын эмчнэр байждаг. Дээрээс нь болохоор нөгөө хувийн бодлон одоо бусад 3 дахь шатлалын бусад шатлалын дотрын зүрхний мэслийн гэх мэтлийн зүрх судастай холбоотой ажилдаг бүх эмчнэр бол энд бол оролцдог. Тэгэхээр ер нь бол бид нар ингээд нэг дор одоо энэ салбартаа ажиллаж байгаа нийт эмчнэрийг бол нэг дор цуглуулж чаддаг. Хоёрдугаарт нь бол гадаадын мэрэгчлэнүүд мэдээж ирж орчин үеийн мэдээллүүдийг бол өгч байгаа. Дээрээс нь бас нэг чухал зүйл бол бид нар өөрсдөө дотооддоо бас юу хийж гэнэ гэдгийг танилцуулдаг. Дотооддоо өөрсдөө шинэ юм юу хийв, бид нар ямар хүчин чадалтай болов тэрийг бусдад танилцуулдаг. Тэгээд дээрээс нь бусдаагаа цаашдаа хэрхэн хамтарч ажиллах уу гэдгийг бол ярилцдаг байгаа. Лого нь бид хамтаа гэсэн лого байсан тий. Энэ ямар учир чанцантай лого вэ? Бид хамтдаа гэхээр 3 дахь шатлалын одоо зүрх судасны чиглэлээр хамгийн одоо том эмнэлэг бол шасны 3 дахь эмнэлэг. Тэгээд 21 аймаг дахь одоо энэ шатлалын эмнэлгүүд маань хамт хөгжинэ гэж үзэж байна уу? Эсвэл одоо
одоо эмчнэр нь яг зэрэг чадамжаа дэвшүүлнэ гэж бодож байна уу юм олон утга агуулгатай баг. Тэгээд таад маань өөрсдийнхөө өнцгөөс нь тэрийг тайлбарлаад гэж. Би хамтдаа гэдэг бол бид нар одоо 15 жил хамт ажиллаж байгаа улсууд аймгийнхаа дүүргийн эмч нартайгаа тий 15 жил гаруй хугацаанд бол өмнөөс эхэлсэн шүү дээ. 15 жилийн турш бид нар хамтдаа хөгжиж ирсэн. Энэ л одоо бидний хамгийн гол давуу тал байна. Одоо жишээл ганцаархнаа хөгжих нэг ондоо шүү дээ. Хувь хүн ганцаараа хөгжөөд хэдчнээ хүнд үйлчилж чадах уу? Нэг баг хамтдаа хөгжөөд хэдчнээ хүнд үйлчилж чадах уу? Бид хөдөө орон нутгийн эмчтэй, дүүргийн эмч нартайгаа, төвийнхээ эмч нартайгаа 100 гаруй эмч нар байна тий. Тэгэхэд бид 100 хүнийг байнгын сургалтанд хамруулж хөгжиж хоорондоо холбоотой байнгын харилцаатай хөгжих юм бол 100 мянган хүнийг одоо эмчилж чадна л гэсэн үг шүү дээ. Нэг хүн одоо 1000 хүн үздэг юм гэж бодоход. Тийм учраас бид нар энэ логик бол асар эрт 15 жилийн өмнө тавигдсан үндслэлтэй. Бид өөртөө хүлээн зөвшөөрүүлэхийн тулд бусдыгаа дэмжих ёстой гэдэг логикийг баримталдаг. Тийм учраас бид нар захад байгаа ажиллаж байгаа аслагдсан орон нутагт ажиллаж байгаа эмчигээ хамгийн их дэмждэг. Тийм ч учраас бид нар хамтдаа хөгжсөн 15 жил маань байгаа. Бид хамтдаа нэг ангийн хамт олон болж зүрх судасны өвчний эсрэг тэмцэж байгаа. Энэний маань бас одоо үр дүн өнөөдөр бас харагдаж байна. Чамлалтгүй. Яагаад тэгэхээр хэдийгээр зүрх судасны өвчнөөс болж байгаа нас баралт одоо Монгол улсад хамгийн өндөрт байгаа бол сүүлийн 20 гаруй жил байгаа боловч сүүлийн одоо 10 жил бол эрс буурч байгаа нэг нас баралт. Эрс буурч байна гэдгийг бид нар жишээлбэл одоо 5 жилийн өмнөх тоо баримтыг одоо 2016 оны тоо баримттай харьцуулаад үзэх юм бол 100000 хүн амд одоо тий 5.4% одоо буурсан байна. 4-ээр буурсан байна. Тэрний өгсөн үг гэхээр 2016 онд одоо жишээл 10 онд байсан шигээр харьцуулаад хэвээрээ байсан бол бид 1600 хэдэн хүнийг одоо цаг бусын эндэгдлэр алдах байсан байгаа байхгүй. Тэгэхээр жилдээ бид нар 1000 гаруй хүн 1600 гаруй хүний амийг аварна гэдэг хамтдаа байсан юм л одоо ач гавья гэж бодож байгаа. Тэгэхээр бид бол энэ логикийг бол дандаа хамт авч явдаг. Дандаа бид нар хамтдаа хөгжинэ. Хамтдаа бүх одоо улс орныхоо төвшөнд жигд хөгжиж жигд хүн болгондоо хурц ажиллана гэдэг л логик байгаа юм л да. Тэгэхээр одоо энэ салбарын яг нийгэмлэг байгаа шүү дээ. Тэгээ нэлээд хүчтэй бас нэг зорилгын төлөө харж явдаг нь бас таны ярианаас харагдаж байна л да тий. Нийгэмлэгийн тухай бас үзэгчид маань мэдээлэл өгье. Хэдэн онд байгуулагдсан, ямар зорилго чиглэлтэй, ямар бас томоохон үйл ажиллагаануудыг энэ хугацаанд хийсэн байна тий. Нийгэмлэг бол эртний нийгэмлэг 1998 онд байгуулагдсан байдаг. Манай зүрхний мэс засалж академич Баасан Жуу эмч маань энэ нийгэмлэгийг байгуулсан. Тэгээд 2016 онд надад шилжүүлж өгсөн одоо нийгэмлэгийн тэргүүнээр. Тэгээд бид бүх гишүүдийнхээ хурлаар энийг баталгаажуулаад тэгээд одоо шинэ одоо арай орчин үеийн гэх юм уу тийм менежмент рүү орсон. Тэгээд бид нар бас нийгэмлэгийн одоо Европын зүрхний эмч нарын нийгэмлэгт бүртгүүлсэн Аз намхан далайн зүрхний эмч нарын нийгэмлэгт албан ёсны гишүүнээр орсон 2006 онд багтаж. Энэ бол их чухал. Яагаад тэгэхээр энэ бол нэгдүгээр зүгээр дэлхийд танигдж байгаа даа чухал нь биш. Эндээс маш их юм хүртэнэ. Одоо Монголын ард түмэн. Яагаад тэгэхээр тэнд бол одоо хэдэн мянган институт дээр зэрэг хийгдэж байгаа судалгаа зэрэг хийгдэж байгаа тэр одоо удирдамжуудыг бид нар авч хэрэглэх боломж бүрдэнэ. Үн төлбөргүйгээр. Дээрээс нь тэр одоо том нийгэмлэгүүдээс манай нийгэмлэгийг дэмжиж манай эмч мэрэгчлэтнүүдийн маань боловсролыг дэвшлүүлэх тал дээр одоо дэмжих байгаа. Жишээлбэл залуу эмч нарыг 2 жил хүртэлх хугацаагаар одоо грантаар хангаад гадаадд сурч боловсруулах тийм боломж хүртэл байж байгаа. Дээрээс нь биднийг бас одоо дэлхийд бас танигдуулж харагдуулах гэж бас одоо дэмжиж байна. Сая л гэхэд одоо 7 хоногийн өмнө Европын зүрхний эмч нарын хуралд бид нар бас олуулаа оролцоод ирсэн. Тэгээд оролцоход бол тэр 114 орн оролцож байгаа тэр нийгэм 114 орны нийгэмлэгүүдээс эмч нар оролцож байгаа тэр 31 мянган хүн эмч нар зүрхний эмч нар дандаа сугсан. Тэр том хуралд бол очиход бол одоо хаа яагүй ингээд тавтай морилно гэсэн логонууд дээр
тавтай морилно гэж бас бичээстэй байгаа. Монголоор. Тийм монголоор. Тэгээ энэ бол бас бидний манай хамт явсан эмч нарын маань бас урам зориг бадрааж хийсэн. Дээр нь бол би бас өөрөө хуваараа нийгмийн тэргүүнийхээ хувьд тэнд бол бас том сешнийг бас удирдсан байгаа. Энэ бол Монголын нийгэмлэгт одоо хүндэтгэл үзүүлж тийм Монголын эмч нарыг одоо дэлхийн тавцан дээр харагдуулах гэж дэмжиж байгаа хэлбэр болов уу? Би хувьд хараад шүү дээ. Тийм. Дэмжиж байгаагийн хэлбэр гэж бол би бодож байгаа. Төвшөнд гарцсан байх шүү дээ тий. Тэргүүлэх насваргалтын тэргүүлэх шалтгаан гэхээр надад бол их юм зэгтсээд байгаа. Ер нь ажиглаад хахад монголчууд гадааддаа их ханддаг. Дотор эрхтнүүд рүүгээ ерөөсөө анзаардгүй мэддэг тийм л. Одоо зүрх, элэг, хотод. Энэ гурав бол одоо насваргалтын тэргүүлэх гурван шалтгаан болчиход байна. За ямар ч байсан Эрдэнэтийн ерөнхий сайдын засгийн газарт бол хувь хүний үдээс их баярлж байгаа юм нь элэгний том одоо элгээр Монгол 2020 оноос хойш ер нь нас барахгүй гэсэн юм ойрол тавьж байна. Тэгээд өнөөдөр ингээд нийтийг хамарсан өвчлөлийн эсрэг бас үзлэг онцлогоо тэрний араас эмчилгээ хараад ирлээ. Одоо 5-6 жилийн өмнө бол элэгний эмээг одоо бүтээс үүнийг барыг алтаар хөшөөг нь барьяач гэжээс үг бий. Тэгээд өнөөдөр бол ямар ч байсан элэгэн дээр бол монголчууд дэлхийд одоо данстай болчлоо. Зарим одоо сая хүртэл дэлхийн одоо элэгийн бас л хамгийн том эмч мэрэгчлэнүүд Монголд ирж чууллаа. Араас нь одоо зүрх судасны өвчл бол одоо номер 1 асууралтын шалтгаан болоод байна. Энэ дээр нийгэмлэг маань одоо засгийн газар эрүүл мэндийн яамдаа хамтраад зүрх судасны өвчлөлийн одоо нас баралтгүй болох боломж нөхцөл ер нь бий юм болов. Хэвлэл мэдээллийн байгууллагуудыг зохион байгуулах би ч гэсэн хамаагүй зохион байгуулахад бэлэн л байна. Хэвлэлийн талд бол энэ дээр бол Монголын бүх сэтгүүлчнэр ч гэсэн оролцоход бэлэн байгаа байх. Тэгээд энэ нэг юм том хамтын ажиллагааг бий болгоод хэдүүлээ ер нь зүтгүүл яасан. Тэгэхээр нас баралтын төвшин бол үнэмшимж хэлсэнчлэн яг эдийгээр 11 онтой харьцуулахад 16 он гэхэд нэлээд хэмжээгээр буурсан байгаа бол амжилт. Гэхдээ бол цаашдаа бол зүрх судасны өвчлөл бол дэлхийн түвшинд ч Монгол улсын түвшинд ч өвчлөл байнга нэмэгдсээр байгаа. Энэ бол байгаа бидний эргэн тойронд байгаа нэг эрсдэл хүчин зүйлүүд маань зүрхний өвчин үүсгдэг эрсдэл хүчин зүйлүүд маань байнга өсөж байгаатай холбоотой. Тэгээ энэ юу цаашдаа ч өснө. Энэ өсөх шалтгаан болол нэгт бол одоо насжилт уртсан. Тэгээ эрсдэл хүчин зүйлүүд маань нэмэгдэж байна. Тэгэхээр өвчлөл маань цаашдаа байнга нэмэгдээд байна. Тэгэхээр бид нэр юу руу зорих ёстой вэ гэвэл илүү нөө энэ зүрх судасны өвчлөлийн маань үүсгдэг эрсдэл хүчин зүйлүүдийг эргүүлж болохоор эрсдэл хүчин зүйлүүд, эргүүлж болохгүй эрсдэл хүчин зүйл гэж байна л да. Тэгэхээр бид нэр эргүүлж болох эрсдэл хүчин зүйл рүү анхаарч одоо хамтаараа багаараа ажиллаж тэр лөө чиглэх ёстой гэсэн үг. Эргүүлж болох. Хувь гэдэгтэй биш. Одоо жишээлбэл нас гэдгийг бид нэр өөрчилж болох боломжгүй шүү дээ. Одоо эрэгтэй эмэгтэй хүмүүсээс одоо эмэгтэй хүмүүс илүү өвчлөөд байна. Харин нас баралтны эрэгтэй хүмүүст илүү өндөр байна ч гэдэг юм уу. Хүүсэнд бид нөлөөлж чадахгүй тийм үү. Одоо удмын ч юм уу тийм эрсдэл хүчин зүйл байлах бид нэр тэр нөлөөлж чадахгүй. Бид нэр тамхи татахыг болиулж чадна. Жингийн илүүлэлийг бууруулж чадна. Бид нэр байнга идэвхтэй хөдөлгөөнийг дэмжиж болох байхгүй. Тэгэхээр бид нэр энэ рүү их шилжих юм бол бид нэр даралт хэсгийг бууруулж болно гэсэн үг. Тийм за юу одоо анхдагч эрсдэл хүчин зүйлийг одоо тамхи хөдөлгөөний хомсдол, буруу хооллолт гэдгийг бид нэр өөрчлөх юм бол тэрнээс үүсдэг даралт хэсэл, таргалалт гээд өвчин үүсэх одоо энэ засрын эрсдэл хүчин зүйлүүдийг бууруулж болно. Тэгэхээр бид нэр өвчлөлийг өвчлөл өсөөд байхад бид нэр өвчлөлийг бууруулахгүй байх бид нэр өвчлөл тэрнээс болж насралтыг удаашруулж хойшлуулж болно гэсэн үг. Тэгэхээр энд бол яг элэгний өвтэй харьцуулахад элэг бол маш чухал манад бол асуудал байгаа ч гэсэн элэгний өвчлөл одоо ингээ халдвар нэгэнт өөрчлөлт сэргийлэх ч юм уу юугээр зогсоож болж байхад маа зүрхний өвчлөл ингээ тасралтгүй өссөөр байна гэдэг бол маш том асуудал. Энд бол зайлшгүй анхаарч хамтаараа зүтгэх та нарын оролцоо ч маш өндөр хувьтай гэж бодож байна. Хувь хүн өөрийгөө хичээгээд хувь хүн болон өөрийгөө хичээгээд одоо монголчууд нийтээр өглөөдөө гараа гүйцэтгэж тасгал хөдөлгөөн хийдэг ядаж хоолны цагаараа босоод нэг сунаагаад дасгал хөдөлгөөн хийждэг болчвол энэ яаж буурах боломжтой вэ? Эрс буурна. Түрүүнд Батнарын эмч хэллээ шүү дээ. Тамхиг бол одоо татахгүй гэж хүн амьдрч чадна шүү дээ, тийм ээ. Гэтэл тамхи хамгийн том эрсдэл. Хамгийн одоо агрессивны эрсдэл тийм. Тамхиг бууруулж болж байна. Хөдөлгөөнтэй байж болж байна тийм. Дээрээс нь зүрхний төвөөс бид нар энийг бас текстогоор бас манлайлж цаашдаа ажиллая гэсэн төлөвлөгөө эхэлчихэд байж байгаа.
Юу гэсэн үг вэ гэхтэн дээр бид нар стратеги төлөвлөгөө боловсруулна хамтдаа. Одоо орон нутгийн хэмжээг хамруулсан тий бус дэмч нарыг хамруулсан. Монгол улс даяар зүрх судасны өвчнөөс урьдчилан сэргийлэх стратеги төлөвлөгөө гэдэг юм боловсруулад 1 жилийн төлөвлөгөө, 5 жилийн төлөвлөгөө, 10 жилийн төлөвлөгөө боловсруулад тэрнийхээ дагуу хоорондоо уялдаа холбоотой одоо өргөн хүрээний ажлыг зохион байгуулъя гэж. Тэр өргөн хүрээний ажил дотор хэвлэл мэдээллийн хэрэгслийг ашиглах тий засгийн газрын дэмжлэг бидний өөртөө хийж чадах юм салбар хоорондын уялдаа боловсролын салбарынхны хийж бүтээх дэмжих асуудлууд бусад одоо хувь хувьсгалын бүх одоо байгууллагуудаас дэмжиж ажиллах үйл ажиллагаануудад тасгагдчихсан байна. Тэгэхээр тэрний бол дагуу бид нар одоо эхлэе гэж ярьж байгаа. Батнарын эмч түмэнд хэллээ шүү дээ. Ер нь бол нас баралт бол буурж байгаа ч гэсэн энэ бол өвчлөл нь ихсээд байгаа болохоор яалтчгүй одоо асуудал болоод байгаа гэж. Манай зүрхний шигдээсийн тасаг одоо 12 онд байгуулагдсны ачаар бол зүрхний шигдээсээр нас баралт бол эрс буурсан. Одоо ийм сайхан залуучууд ажиллаж байна. 24 цаг 7 хоногоор ажиллаж байна. 24 цаг 7 хоногоор ангиографийн одоо лаборатори маань ажиллаж байна. Тэ энэний ачаар бол нас баралт бол эрс буурч байгаа. Гэхдээ хэдий ч гэсэн бид нар өвчлүүлэхгүй байх тал руугаа бол илүү анхаарч түрүүнд хэлж өөрөө асууж ирсэн нөгөө засгийн газар тий манай одоо бодлогын төвшөнд ямар дэмжлэг байгаа гэж асуух шиг болсон тий бодлогын төвшөнд ямар асуудлууд байна. Манай эрүүл мэндийн сайд бол айгүйх юу гэж ярьдаг. Нас баралтыг бол бид нар бууруулж байна. Гэхдээ бид нар өвчлөлийг бууруулах хэрэгтэй тий өвдөхгүй байхыг одоо дэмжих урьдчилан сэргийлэх чиглэл рүү маш их ажил хийх хэрэгтэй байна гэдэг дээр их одоо сүүлийн үед их анхаарч ярьж байгаа. Энэ бол асар чухал. Хэдийгээр бид нар Монгол улсын мянганы доктортой хөгжлийн зорилтууд гэдэг байгаа шүү дээ тий. Тэр зорилтын дээр бол 2020 он гэхэд 10,000 хүн тутамд 17.4 тий 17.4 төргнэ гэсэн байгаа нас баралтыг зүрх судасны өвчнийг гэд бүр заасан байгаа. Манайх ч төрийнхөө бодлогот бас зүрх судасны өвчнийг тусгаалan заасан байгаа шүү дээ. Бүр яг мянганы доктортой хөгжлийн зорилттой. Тэгээд 17.4 хүрнэ гэд ингээд заасан байгаа 2020 он. Яг тэгэхээр энэ бол нэлээд олон жилийн өмнөх өндөр байсан. Одоо өнөөдөр 2016 оны тоогоор бид нэр 17.4 дээр явж байгаа. Тэгэхээр энд бол бид нар сэтгэл ханж болохгүй. Цаашаа хөгжилтэй улсууд бол өвчлөөч бууруулсан нас баралтаа одоо 40% бууруулсан, 2 дахин бууруулсан гэдээ ярьж байхад бид нар бол тэрний төлөө л одоо зүтгэн хамтдаа энэ салбарын хувьд ер нь техник технологийн хөгжил дэлхийдээ харьцуулбал ямар байд юм бол энэ талаар сонирхмоор байна. Техник технологи бол оншилгоонд бол маш чухал үүрэг гүйцэтгэдэг шүү дээ. Цаг үеэ дагаж бас техник технологиуд маань шинжлэгдэж явдаг. Манайд яг ашиглагдж байгаа техник технологи маань дэлхийн бас хөгжилтэй зэрэгцэж чадчихна. Мөнгөөл зэмж Батнарын эмчээрээс соёлоос нь асууж байгаа шүү. Хоёр өөр тасгийг хаж ирсэн. Маадехо Дэвтэн судсан докторийн онцлогоо эмчилгээ хийдэг болоод бол нэлээд олон жил болсон боловч одоо яг энэ эмгэг маань өөр яаралтай тусламжийг шаарддаг, цаг минуттай уралдаж яадаг өвчин байдаг. Тэрнтэй холбоотойгоор энэ үр тусламж үйлчилгээ нь бол 12 оноос хойш бол 24 цагийн турш 7 хоногийн турш байнгын яаралтай тусламж үйлчлүүлэх боломжтой болсон. Энэ жилийн өмнө бол бид нэр хэм судлалыг одоо хэм алдагдлыг эмчлэх электрофизиологийн лаборатори гэдэг юм судсан доктор эмчилгээ хийж яадаг төхөөрөмжтэй болсон хэм одоо цөөрдөг чиглэлийн юугийн ч юм уу зүрхний гинтийн насралтаас сэргийлдэг төхөөрөмж суулгах, пейсмейкер суулгадаг, төхөөрөмжүүдийг суулгах боломжтой. Гэх мэтчлэн ер нь бол дийлэнх юунууд дэлхийн түвшинтэй бол төхөөлжил яваад гэхдээ бол яг ховор тохиолдол зарим хүнд тохиолдлуудыг яг зарим нэг хэрэгслүүд бол дутагдaltaй. Зарим онцлогооны хэрэгслүүд энтрийг сайжруулах ингээд нэг бидний нэг юуны хаж салбарынхаа чиглэлд бол нэг шуналлал нэг юу бол мэдээч хэрэг үзэгдэхгүй маш их байгаа. Гэхдээ бол бид нэр өмнөх үетэй харьцуулахад бол нэлээд их ахиц дэвшил гарсан. 5 жилийн дотор л технологич 2 3 өөрчлөгдөж байна. Мөнгөөл зэмж. Мэдцлийн салбар аль хэвд нь явнаа гэдэг. За яг мэслийн хөдөлгөөр бас сайн хэлж мэдгүй л би өөрөө мэслийн хэмжээлтэй. Гэхдээ яг ерөнхийдөө зүрхний мэслийн хувьд бол манай эмнэлэг дээр гэхэд одоо хагалгааны өрөөнүүд бол шинжлэгдсэн байгаа, төхөөрөмжүүд бол нэлээд шинжилэлүүд хийгдсэн. Айгүй их юмнууд хийгдсэн байгаа. Тэгээд мэргэжилтүүдийн
одоо нөгөө бага тоног төхөөрөмж гэхээсээ илүүтэйгээр бас илүү нөгөө мэрэгчлэнүүдийн ур чадвар мэдлэг аягүй их чухал гэдэг. Тэгэхээр энэ тал руугаа бид нар бол аягүй их анхаарч ажиллах хэрэгтэй гэж боддог. Тэгээд тийм ч учраас одоо бидний нөгөө зүрхний үндэсний конференцийг гэж зохиож байна. Нөгөө орон нутгийнхаа эмсрийг ингээд цуглуулад дуудаж байна. Гадаадын мэрэгчлэнүүдийг дуудаж ирж байна. Тэгээд энэ чинь хичнээн ингээд нөгөө тоног төхөөрөмж нь байгаад мэдлэг ур чадвараа бид нар сайжруулж чадахгүй бол энэ бол нэг ашиглах тийм нөгөө боломж нь гарахгүй. Тэгэхээр бидний дэвдэл одоо тоног төхөөрөмж гэж нэгдүгээр тавихаас илүүтэйгээр өөрсдөө эхлээ боловсруулахаа. Тэгээд тэр боловсрол сайжирсныхаа дагаад тэрэндээ шаардлагатай тоног төхөөрөмж гэдэг юм уу иймэрхүү байдлаар ерөнхийдөө эмнэлэг дээр явж байгаа. Тэгээд энэ дотор дараагийн нэг анхаарах юм нь болохоор зөвхөн ингэ нөгөө өөрсдөн рүүгээ анхаарад өөрийнхөө эмнэлгийн ингэ нөгөө тоног төхөөрөмж гэхээс илүүтэйгээр одоо бид нөгөө орон нутаг дүүргүүд рүүгээ илүү анхаардаг. Тэгээд Монгол улсын бас нэг онцлог нь гэдэг юм бол бид нөгөө телемедицин гэдэг юмыг хөгжүүлсэн. Энэгээр яадаг вэ гэхээр бид нар одоо энэ чинь бас нэг тийм нөгөө хэрэглэгдэх юм баггүй бид нар интернет орчинг ашиглаж байна. Одоо бүхэл газар ингээл iCloud гэл гар утас гэл яригдчихэдэг. Тэгэхээр энэ бодлого энэ технологиг ашиглаад мэдээллийн технологи гэсэн бүх орон нутгийнхаа эмч нартай бүх дүүргийнхаа зүрх судасны эмч нартай бид нар холбоотой ажилладаг. Цаг алдахгүй. Тэгэхээр бид нар одоо жишээлбэл мөнгө үлзээ гэж юм чи үзүүлэхийн тулд заавалчгүй Улаанбаатар хотын 3 дугаар эмнэлэг дээр ирэх шаардлагагүй болж би одоо өвчнүүдэд тэр орон нутагт нь үздэг, тэр эмч нар маань үздэг, мэдээллийн тавьдаг, тэрийг эндээсээ хараад дүгнэлтээ өгдөг, шаардлагатайг нь хот руу авчирдаг, шаардлагагүйг нь тэмдэн зөвлөгөөг нөгөөд эмчилдэг гэх мэт. Энэ бол бас манай яг зүрх судасны салбарын хувьд бол аюул том хөгжил гэж бодож байгаа. Одоо болох ч байгаа үндэсний чуулган англи хэл дээр явах уу? Монгол хэл дээр. Монгол хэл дээр. Гэтэ ер нь одоо энэ 100 гаруй эмч байгаа гэсэн одоо дийлэнх нь бол одоо гадаадд мэрэгжил дэвшлүүлсэн хэл усны хувьд бол төвгүй. Манай салбарын эмчнэр бол ер нь англи хэл сайтай. Мэргэжлийн цаанаас өөр тэгж шаардлагатай. Тийм манай зүрхний төвийн эмчнэр дотор бол англи хэлгүй хүн байхгүй. Одоо Монгол улсад нийтдээ үзсэн нөгөө нэг ер нь бол энэ нөгөө мэрэгчлэнүүд аягүй хэл сурахыг бол зөвлөдөг, шаарддаг. Тэгээ боломжтой болвол тэр үед нөгөө нэг адилхаар ингээл нэг орчуулга хийхгүй ч гэдэг юм ингээ өөрсөнд нь заавалчгүй тэр хэрэгцээг нь гаргаад. Тэгээ ер нь бол одоо яг эрүүл мэндийн салбарт хэлтэй хүн бол аягүй чухал. Гадаадаас бүх мэдээллүүд ингээл жил болгон бараг сар тутамд ингээл шинээр мэдээллүүд гарч ийн. Тэр болгоныг монгол хэл рүү орчуулж бид нар чадахгүй. Тэгэхээр тэднээс ингээд хүн өөрөө олж уншиж мэдхийн тулд тий ном төхөмлөөс хонлол зайлшгүй хэл сурах хэрэгтэй. Өөрийнхөө судалгааг хүртэл ингээд гадаад руу хэвлүүлэх хэрэгтэй. Тэрнийхээ тулд хүртэл хэл хэрэгтэй. Тэгэхээр бид нар бол хэлийг зайлшгүй сурахыг бол аягүй их зөвлөдөг. Монгол улсад 36 төрлийн одоо Монгол эмчлэг боломжгүй өвчин байгаа шүү дээ. Тэрний нэг 8-ын дотоод эмчилждэг болчлоо гэдээ бид нар ярьж байгаа. Дахиад нэг 28 төрлийн өвчин байгаа гэдэг. Тэрний дотор яг нь зүрх судастай холбоотой хэдэн төрлийн өвчин байна. Бид одоо яаж дэмжвэл тэр одоо шаардлагатай байгаа тоног төхөөрөмж ч юм уу, улс уушны бэлтгэх асуудал дээр ч юм уу төр зэсэг тэгээд ер нь одоо ингээд банксаа хүйгэн байгуулах ч гэсэн эрүүл мэндийн салбарт бас тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулалт хийдэг боллоо шүү дээ. Тэгээ энэ ингээд төр хувийн хвшлийн дэмжлэгтэйгээр бий болгочих боломжтой байна. Энд дээр бас та манай хариулт өгч. Тэр жагсаалтанд 5 өвчин байгаа. Манай хоёрыг нь сая өнгөрсөн жил асуулж чадсан байна. Хасагдсан 8 дотор манай 2 орсон байна. Тэр үлдсэн 3-ыг бол бас одоо бодолцох асуудал. Бид нар тэр жагсаалтыг хасах руу одоо тэмүүлэхээс илүү бас улс орны маань бас эдийн засаг гэж байна те. Аль нь илүү ашигтай вэ гэдэг салбар руу одоо бас бодолцож үзэх хэрэгтэй. Жишээлбэл тэр дотор одоо хүмүүс их тийм бас туйлшраа маягтай ханддаг л да. Жагсаалтыг л нойлолчих юм бол бүх юм болчихж байгаа юм. Тэгээ яг нэг зовлон тулцсан хүн бол энийг ингээд эдгээчдэг болчвол гэдэг л байх л та. Тийм. Гэхдээ одоо тэн дотор жишээл хөх гажгийн одоо хөх гажиг гэдэг нь аюу хүнд тийм төрөлхийн гажиг байдаг байхгүй хүүхдийн. Тэр зүрхний гажгийг одоо Монголд хийдэг болъё гэж бодъё л тэр жагсаалтанд байгаа нэг юу л та өвчин эмгэг. Тэрийг Монголд хийдэг болохын тулд бид нар одоо дор хаяж 2 эмчийг, 2 одоо зүрхний мэсгэлч эмчийг багтай хамт гадаадд болоод бараг 10 жил бэлтгэх хэрэгтэй. Тэр төвшөнд хүрэхийн тулд. За тэгээд бага одоо 5 хүн бэлдээд ингээ аваад ирэх гэж бодъё. Энэ бол маш их зардал. Нэг мэдээж хэрэг. Тэгээ авчираад ингээд тэр хүнд ингээ ажиллаа гэхэд тэр хөх гажиг маань өөрөө одоо статистикийн хувьд их цөөхөн тохиолддог гэдэг байхгүй юу?
их цөөхөн одоо сая хүн амд одоо сая хүн 1 саяд 450-аад орчим төрлийн гажиг тохиолддог. Тэгэхээр тэр дотроо бас их бага хувь эзлэн. Тэгэхээр нөгөө их сурсан одоо өндөр нарийн мэрэгшсэн баг маань өдөр болгон тэрийг хийж ижиж л одоо ур чадвараа хадгалж үлдэнэ. Өдөр болгон хийх юм байхгүй бол тэр хүний ур чадварт орохноо алга болчихно гэсэн. Тэгэхээр нөгөө үр ашиг байхгүй болчихно гэсэн. Тэгэхээр бид нар энд бол манай бодлого ямар байгаа хөвгтөн дэр энд олон тохиолддог одоо тэгээ бас яаралтай тохиолдлуудыг маш сайн манай мэрэгчлэтнээс одоо чадварчсан байх хэрэгтэй. А цөөхөн тохиолддог тийм асуудлуудыг бид нар зардлын нөгөө гадаад дэмжлүүлж авчих юм. Тэр нь илүү одоо баг Монгол улсад илүү үр ашигтай байгаа байхгүй эдийн засгийн хувьд. Тэгэхээр бас энэ дээр бас бодлогын бас их тийм нарийн юу хэрэгтэй, механизм хэрэгтэй. Бүх хэмээг л одоо эндээ хийн гэдэг одоо яриад байж бас болохгүй юм байна. Ер нь бол эрүүл мэндийн салбар сүүлийн үед бол бидний ч гэсэн бодлогот явж байгаа. Бид нар одоо нэг л тоног төхөөрөмж гэж сүүлийн 10 жилд ингээл дахиад лээ шүү дээ. Тэгээ өнөөдөр бол тоног төхөөрөмжийг би бол бас Люксембургийн төслийг өдөр сүүлийн 15 жил өдөрж ирсэн хүний хувьд бас хэлээ л да одоо зүрхний мэс заслын хувьд бол шаасны эмнэлэг дээр байгаа тоног төхөөрөмж 100% солигдсон. Сүүлийн 5 жил дотор. Одоо өнөөдөр гадагшаа явлаа гэхэд Ёнсын эмнэлэг дээр ч юм уу те Анаам Солонгосын Анаам эмнэлэг дээр байхгүй тийм одоо энэ техник тоног төхөөрөмж манад ингээд байж тий манай хоёр өрөөнд ингээд байж өөрөө тасалгаа маань орчин үеийн стандартад нийсчихсэн. Бид нар 21 аймагт зүрхний аппарат ажиллаж байна. Тэндээс бид нар 16-ад нь төслийн шугамаар одоо байрлуулсан байдгийг. Энэ жил одоо ирэх жилд 10-ыг нь бас дахиад солих гэж байгаа жишээтэй. Тэнд одоо шаардлагатай тоног төхөөрөмжүүд нь байж байна. Эмчнэр нь байнга сургагдж байна. Дээрээс нь асуудал гарах юм бол телемедицинаар бид нар дэмжиж байна тий. Тэгэхээр энэ болж байгаа боловч ингэж одоо хийгээд ингээд тодорхой үр дүнд хүрлээ. Тэгвэл эргээ харахад бас одоо чамлалттай өшөө сайжруулах юунд харагдаж байна вэ гэх зэрэг нэгдүгээр мэрэгчлэтнүүдийн ур чадварыг дээшлүүлэх асуудал бол хэзээч зогсошгүй асуудал. Үргэлжийн мөнхийг үргэлжилж явах хэрэгтэй асуудал. Хоёрдугаарт нь бид нар бас өөртөөхөө энэ үйл ажиллагааг аль болохоор үр ашигтай талаас нь бас харах хэрэгтэй байгаа. Үр ашигтай гэдэг бол тий нэг эмийг бид нар дандаа нөгөө уламжилт аргаараа л одоо хүүсэнд гепарин хийгээд авах уу аль эсвэл тэр памп гэж юмар хийгээд авах уу. Үр ашиг нь манай хөдөөний эмч нар судлаад гайхамшигтай сайхан презентац бид нар тэр хүлээд одоо хэлж өгсөн. Тэр эмч нар өөртөө тэгж хийгээд жилдээ одоо тасгаас хэдэн сая төгрөг хэмнэсэн байгаа лээ эмчилгээнээс. Тийм давуу талууд гарч шít. Манай энэ хурал дээр зөвхөн одоо энэ зүрхний төвийн эмчнэр юм гадаадын эмчнэр ингээд юм сургадаг биш. Орон нутагт ажиллаж байгаа эмчнэр маань гайхамшигтай сайхан одоо илтгэлүүдийг тавьж биднийг бас урамшуулж идэг. Энэ салбарын хөгжил бол их гэрэл хийгээтэй байгаа юм байна гэж харж байна. Миний хувьд та хэдийн маань ярианаас мэдээж одоо нөгөө элэгний цэв вирус бол одоо 99% устгадаг юм бэлтгэл хараад ирлээ. Энэ шиг зүрхний өвчлөлийг 90%-аар устгадаг юм бэлтгэл ховрох л да. Энэ тийм учраас урьдчилан сэргийлэх чиглэл рүү бол хэдүүлээ хамтарч ажиллая. UBS-ийн зөв та бүхэнд нээлттэй. Тэгээд мэдээлэл өгсөн та хэдтэй баярлалаа. Кофе зай нэвтрүүлэг маань ер нь өндөрлөгт өгч байна. Тэгээд та хэдээсээ бас нэг надад бол сэтгэл хөдлөлийн их гэгээлэг санагдаад байна. Та хэд маань өөрсдөө энэ салбарынхаа ирээдүйг яаж хард юм бэ? За Батнарын эмчээс хамгийн залуу манай учраас би бол залуу энэ салбарын залуу эмчнэрийн нэг. Манай салбарт бол нэлээд олон залуучуудад сүүлийн үед ажиллаж байгаа. Бид нар бол энэ салбарын одоо нэг хэсэг байгаад одоо энэ салбарын ингээд одоо өмнө байгаа аюу том асуудлуудад ингээд зэрэг санаа зовоод сууж байгаа гэдэг бол бидний хувьд бол аюу тийм том завшаантай зүйл байхгүй. Тэр сураа биднийг дэмжиж тэгээ бид нар тэр асуудлуудыг шийдэх боломж байна гэдэг бол аюу том чухал зүйл гэж хардаг. Тэгээ бидний хувьд бол ингээд зүрхний төвийн нийгэмлэг тэгээд засгийн газар байнга биднийг одоо ингээд дэмжиж байж байгаа нь бол бид нар хэрвээ хүсэл зориг байгаад ингээд хамтдаа мэдээж хэрэг энэ бол ганцхан төвийн үрээгээр ганц эмчийн үрээгээр бол шийдэгдэхгүй асуудал учраас бид нар бүгдээрээ хамтдаа яг ингээд зүйлийн төлөв байх юм бол мэдээж хэрэг болохгүй зүйл гэж байхгүй үр дүнд бол хичээвэл хүрэх байх л гэж найддаг. Ирээдүг бол маш гэрэлтэйгээр харагдав.
Минийс ер нь бол энэ салбарыг нэлээд их өөдрөг гэгээлгээр хардаг. Тэгээд ерөнхийдөө бол энэ эмч мэрэгчлэрээ ажиллагараа ч нэлээд их өөрийнхөө одоо бахархдаг гэх юм уу. Өөрийнхөө хийж чаддаг юм сурсан зүйл энэ бүхнээр бол бахархдаг. Тэгээд надтай хамт ажилладаг залуу эмчтэр гэсэн бүгдээрээ ерөнхийдөө тийм бодолтой гэдэгт бол бүрэн итгэлтэй байгаа. Тэгээд бас энэ зөвшөөрлийг ашиглаад ер нь бол бусад эмчнэрээс энэ үндэснийхээ конференцд бас ирээд бид нартай хамт оролцоод бас хийж сурсан чаддаг бүх зүйлээ бид нартай хуваалцаад оролцоорой гэж уриалахаар байна. Тэгээ иргэдэд ч гэсэн одоо та бүхэн зөв сүснийхээ өвчнөөс урьдсан сэргийлэх бол гол нь энэ иргэдээс л хамаарч байгаа маш том зүйл. Тэгэхээр та бүхэн ч сайн хичээгээрэй гэж хэлмээр байна. За мөн юм. За би салбарын энэ салбарт 24 дэх жилдээ ажиллаж байгаа зүрхний эмчээр 3 дугаар ангилагт. Тийм хүний хувьд одоо хэлэхэд бол би энийг маш их ирээдүйтэйгээр хардаг. Би олон жил хөгжлийн төсөлтөд ажилласан хүн. Юу гэж харж байгаа нөхтөн дэр мэдээж биднэрт бас асуудал бий. Одоо улсын байгууллагын эмч мэрэгчлэтнүүдийн маань цалин их бага. Тийм болохоор энэ сурсан боловсрсон чадaltaй мэрэгчлэтнүүдээ сургасан боловсруулж ингэж авсан мэрэгчлэтнүүдээ хадгалж авч үлдэх бол одоо бас хүндрэлтэй болж эхэлж байгаа. Ягаад тэгэхээр хувийн эмнэлгүүд байна те. Эдгэрт маань одоо янз янзын саналууд байнга ирж идэг. Гихсгээ хэдий ч гэсэн юм дандаа иймээрээ байхгүй гэж би боддог. Энэ бол эмнэлгийн салбарын цалин болоод хүмүүсийн хамгийн сөргөөр хардаг юмнаас би хэлж байна л да. Гэхдээ ийм дандаа ийм байдалтайгаа байхгүй гэж би боддог. Ягаад тэгэхээр одоо л одоо манай эмнэлэг гэхтэл бие даасан байдал руу шилжих гээл одоо төсөл хэрэгжиж эхэлж байна те. Энэ бол бидэрт том гарцуудыг ирээдүйд өгнө. Ер нь бол технологи хөгжил дэвшлийн хувьд бол ерөөсө дүрс судасны салбар өөрөө дэлхийд дээр хамгийн хурдтай хөгжиж байгаа салбар. 5 жилийн дотор одоо тоног төхөөрөмж хуучирдаг тий. Тийм ч учраас тэр одоо том хурлууд дээр тэр хүмүүс маш ихээр одоо оролцож хоорондоо ингэж мэдлэг ур чадвараа солилцож, туршлага дээрээ солилцож байна. Бидний хувьд бол би зүрхний төвийн даргын хувьд бол зүрхний төвийг бол одоо шинээр бид одоо бас тусдна. Шаасны эмнэлгийн хажууд бол барьж босгож тэнд одоо бүх сервис үйлчилгээг төвлөрүүлж одоо босгож чадна гэсэн хүсэл эрмэлзэлтэй ажиллаж байна. Ирээдүйн одоо эх 5 жилд гэх юм уу би энэ талаар төсөл бичээд одоо байж болох бүх л газар танилцуулаад явж байгаа. Ард түмэн маань ч гэсэн дэмжих байх гэж бодож байна. Би энд ганцхан л одоо жишээг хэлье гэж бодож байна. Зүрхний төв байгуулагчаар ямар ач холбогдолтой вэ гэхлээр ерөөсө тун удахгүй ерөөсө 2030 он гэхтэл манай одоогийн байгаа энэ бүх одоо тоног төхөөрөмжтэй хүчин чадал маань 3.1-ээр дутагтай авчина. Энэ юу гэсэн үг вэ? Тэр ирж байгаа өвчтнүүдийн маань 3.1 нь одоо үйлчлэгээ авч чадахгүй төрөх гээд байна гэсэн үг. Тэгэхээр бид энийг өргөжүүлж байгуулах хэрэгтэй байна. Зайлшгүй. Энийг бол маш нарийн тооцоо судалгаагаар Германы компаниар хийлгээд авчихсан явж байгаа. Тэгээд зүрх судасны төв ингээд тусдаа одоо хөгжиж гол нь тусдаа байхдаа биш. Тэн дотор сервисүүд бүх үйлчилгээнүүдийг нэг дор байлгахад нь бид иргэдтэй одоо ая тухтай байлгах гэдэг байгаа юм. Иргэд маань шаасны эмнэлэг дотор 12 тусдаа хэсэгт байгаа газрууд руу хооронд нь ингээд төөрөөд явж яхаар нэг дор цомхон тэднэрт хамгийн ая тухтай хурдан шуурхай те аюулгүй тийм үйлчилгээг л үүсгэхийн тулд мэрэгшсэн тийм үйлчилгээг л одоо бид санал болгохын тулд зүрх судасны төвийг байгуулах би бодитоор байгуулах хэрэгтэй байна. Одоогийн зүрх судасны төв маань бол ерөнхийдөө бол шаасны эмнэлгийн дотор байж байгаа. Ингээд тархчихсан. Тэгээд одоо орон нутгатайгаа холбоотой нэг виртуал төв маягтай байхгүй. Тэгээд бодитоор босгож чадах юм бол энэ зүрхний төв одоо Монголын ард түмэнд бол үр шимийг нь хүртэнэ. Тэгэхээр гадаадд би түрүүнд хэлсэн ганцхан юу дурдъя гэж Монгол банкнаас хийсэн судалгаа байдгийн 2012 оноос 14 оныг хүртэл 3 жилийн хугацаанд Монгол хүмүүс гадаадд эмчилүүлэхдээ хэр зэрэг зардал гаргаж байна гэдэг эмчилгээний зардал гаргаж байгаа. Тэгэхээр жилдээ дунджаар тэнд 43 сая доллар зарцуулсан байдаг. Жилдээ ганцхан жилд 104. Тий. Нэг 2012 онд байна уу да. Манай эдийн засаг одоо гайгүй яж авах үед бол 60 хэдэн сая долларыг зарцуулсан байж байгаа. Тэгэхээр энэ
биднэрт зүрхний төв одоо барьж басгаж дотор нь бүх тоног төхөөрөмжтэй, орчин үеийн тоног төхөөрөмжтэй. Өнөөдөр дутагдаад байгаа тэр катетерийн лабораторийн 3 болгоод тий. Өнөөдөр дутагдаад байгаа тэр бусад аппарат тоног төхөөрөмж MRI-г аваад хийгээд бүхэл бүтнээр нь босгоод гаргахад биднэрт 57 сая доллар л хэрэгтэй юм байна. Энэ бол нэг жилд Монгол хүмүүсийн гадаадад одоо зарцуулж идэг л мөнгө байгаа байхгүй. Гэтэл тэр төв хэдэн одоо 10 жилээр Монголын иргэдэд маань үйлчлэх үү? Тийм. Гадаад явж чадах хэдэн хувь нь байдаг вүлээ? Чадахгүй хэдэн хувь нь байдаг вүлээ гэж бодох зэрэг энд бол бас бодолцож үзэх үс юм байна. Болох байлгүй дээ. За та хэдийн ажилд амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ телевизэн сэтгүүл шинэ дугаарыг бэлэн болгон. Өчигнээ ажлын өндөр амжилт хүсье. За кофе цай нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Үзэгчид маань өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Маргааш шинэ зочтой студиээр уулзцгаая. Баярлалаа. Баярлалаа.